үзүүлж байна. Хэрв та Сүрьегээр утсан бол өөрийн хайртай дотны хүмүүстэй халдварыг тараахгүй тулд цаг алдалгүй эмчилгээнд бүрэн хамрагдана уу. Сүрьегийн эсрэг эмчилгээний зардал иргэн таны халааснаас ч гарч байдаг. Сүрьегүй Монголын төлөө иргэн таны оролцоо чухал. Сүрьегээс сэргийлье. Монгол Улсын Эрүүл Мэндийн яам. Орон төрийн үзэгчтэй халуун цаг мэдээллийн хөтөлбөрийн бүрэн гарагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бидний бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулан хүлээ авч үзнэ үү. Эхний мэдээ хүргэе. 5 дугаар сарын 26-нд Москва Улаанбаатарын онгоцоор ирсэн 170 хүний нэгэнд давтан шинжилгээ хийхэд коронавирус илэрлээ. Мөн өчигдөр Алтан Болгийн боомтоор орж ирсэн 340 хүний 12-оос нь коронавирус илэрч манай улсад нийтдээ 161 тохиолдол бүртгэгдээд байна. 2020 оны 5 сарын 27-нд Хүсүүтийн хоёр лаборатори, Дархан Уул аймгийн салбар лаборатори, Зоонот өвчин судлалын үндэсний төвийн вирусологийн лабораторид нийтдээ 517 хүний цагт шинжилгээ хийгдсэн байна. Үүнээс 504-т нь коронавирус илрээгүй. За, хүсүүтэд тусгаарлагдсан 40 хүн, ажиллах байранд тусгаарлагдсан 352 хүний шинжилгээ коронавирус илрээгүй. А мөн тандалтын зорилгоор 19 хүний хэрэг санамсаргүй төврийн аргаар Сүхбаатар дүүргийн нэгдсэн эмнэлэг Шинжилгээ дүүргийн нэгдсэн эмнэлэгээс сонгон авч ийлээ. Мөн коронавирус илрээгүй. Ажиглах байранд тусгаарлагдсан 7 хүний давтан шинжилгээ Дархан Уул аймгийн вирусологийн лабораторид Алтан Болгийн боомтоор орж ирсэн 30 ачаа тээврийн жолооч аймгийн ажиглалтын байранд тусгаарлагдсан байсан 69 хүний давтан шинжилгээнүүдэд коронавирус илрээгүй. За, харин 2020 оны 5 сарын 27-нд 13 хүний шинжилгээнд коронавирус илрлээ. 27-ны шинжилгээнд. Ингээд энийг тайлбарлаж хэлэх юм бол 2020 оны 5 сарын 26-нд Москва Улаанбаатарын онгоцоор 170 хүн ирсэн. Эндээс бол эхний шинжилгээ хийсэн дараагийн давтан шинжилгээндээ нэг одоо илэрлээ. Энэ нь болохоор мөн оюутан байгаа. За, мөн 2020 оны 5 сарын 27-нд Алтан Болгийн боомтоор 340 хүн оролцсон. Эдгээрийн доктороос шинжилгээндээ 12 хүнээс одоо коронавирус илэрлээ. За, энэ 12-оос мөн 10 нь оюутан байна. За, ингэж үзэхэд бид нар бол одоо оюутнууд маш их халдвар авсан байгаа нь өнгөрсөн мэдээнүүдээр харагдж байгаа. Үнэхээр одоо оюутнууд маань хүний нутагт тэгээ голцоо нэгдүгээр хүрсэн оюутнууд сэтгэл санаа бүх юм бэхтээгүй хөөрхөө жоохон хүүхдүүд 17-20 гарах настай ийм хүүхдүүд байна. Тэгээ эдгээр маань бол тэндээ нөгөө сургуулаа зогсоогоод мөн доктор байрнаас нь бөөгнөрлийг сааруулах зорилгоор шууд доктор байрнаас нь гаргаж байгаа гих мэт олон түмэн бэрхшээлийг давж эх орондоо ирсэн. Ингээд ирсэн улсуудын ихэнх нь оюутнууд ирсэн. Оюутнуудаа татаж авсан. Бид бол зөв онож, одоо байгаа онож, хүнээ зөв сонгож татаж авжээ гэж үзэж байгаа. Тэгээд ихэнх энд илэрж байгаа ихэнх хувьд нь бол оюутнууд байна. Эднийгээ эрт илрүүлж, эмчилж, эцэг их ахトゥ нарийнх нь хажууд төрөлх нутгад нь ингэж босоод ирж байгаа нь бол бидний хувьд бол маш сайхан ажил юм аа гэж бодож байна. За, ингээд таасан хэлэхэд одоо өнөөдрийн байдлаар нийт батлагдсан тохиолдол 161 боллоо. Монгол улсад эдгэрсэн 43 байна, эмчлэгдэж байгаа 118 байна. Биеийн байдлыг үнэлэх юм бол хөнгөн 7 хүн хөнгөн байна, хүндөвтөр 11 хүн байна гэж үнэлж байна. За, хүсүүт бол хүсүүдэд өнөөдрийн байдлаар 165 хүн байна. Дараагийн мэдээ хүргэе. Чингэлтэй дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн сайд асан Номтой Баяр нарын 9 хүнд холбогдох эрүүгийн хэргийн уртжилсан хилэлцүүлгийг хэлээ. Шүүхийн уртжилсан хилэлцүүлгээс Номтой Баярыг цагдан хорих шийдвэр гаргажээ. Түүнийг дөнгөж сайн шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа уртжилсан хорих 461-р анги руу авч явсан байна. За, Чингэлтэй дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүх хурал дээрээс шууд дамжуулж байна. За, өглөө улсын хурлын шүүн асан. За, иргэн Номтой Баярын нарт холбогдох 8 хүний шүүх хуралдаан бол одоо Чингэлтэй дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүх
хурал дээр бол эхэлсэн. За яг шүүхийн урьдчилсан хилцүүлэг бол шүүхтэр явагдсан. За шүүхийн урьдчилсан хилцүүлэг дээр түүнийг одоо шүүх хурал, Гимбуруугийн шүүх хурал эхэлтэл бол хорих ийм шийдвэр гарсан гэсэн ийм мэдээлэл байна. Хуралдаанаар хэргийн оролцогчоос гаргасан хүсэлтийг шүүх шийдвэрлсэн. За гэтэл гинт шүүх хурлааны явцад прокуроруудаас мэдээлэл гаргаж өгсөн. Өөрөвлөв номтой бүрийг цагдан орих тасан сэргийг арга хэмжээ ахуулах хүсэлтийг гаргаагүй хэрнээ шүүх хурлааны төгсгөлд мэдээлэл гаргаж өгч байна. За энэ ямар мэдээлэл байсан юм бэ гэх. За энэ бол мөрдөгчтэй уцаар ярьсан гэсэн юм л агуулгатай мэдээлэл. Бид нар тул танилцуулаагүй. За ингээд шүүх бол зөвлөлдөөл орж ирэл шийдвэрээ гаргасан. Ингээ гарахтаа номтой бүрээс бусад оролцогчдыг одоо ялагдагч нарыг шүүгэж хилжүүлж байгаа, номтой бүрийг шүүгэж хилжүүлж байгаа ийм шийдвэр гаргасан гэж хэлээд цагдан хорог тасан цагаар гарах хэмжээг номтой бүрээс аваад бусдад нь аваагүй гэсэн ийм л тайлбар хэлчих. За энэ өөрөөлбөл ямар нөхцөл байдал үүсэж байгаа юм бэ гэж. Энэ өөрөөлбөл Монгол улсын их хурлын сонгуулийн хууль зөрчсөн ийм нөхцөл байдал үүслэе гэж өнгөлөгч нарын хувьд үзэж байгаа юм. Ямар нөхцөл байдал байх юм бэ гэхээр их хурлын сонгуулийн тухай хуулийн 35-ын 1-р зүйлд хэрвээ тухайн нэр дэвшигчийг баримтлах, цагдан хорих эсэх асуудлыг шийдвэрлэх юм бол сонгуулийн ерөнхийлөгчөөр оноос зөвшөөрөл авах юм хууль эрхцэн зохицуулттай. Яагаад гэхээр 2020 оны 5-р сарын 22-ны өдөр нэр дэвшигч номтой баяр улс их хурлын сонгуульд хаан улс дүүргийн дүүрэгт одоо нэр өрсөлдөхөөр нэр дэвшигчийнхээ тогтоолыг үнэлэхээ бол авахар энэ сонгуулийн ерөнхийлөгчийн хорооны тогтоол гарцсан баг. Тэгэхээр энэ байдлыг шүүх мэдсээр бий гэж ийм ажиллагаа явуулж байгаа нь цэвэр улс төрийн зорилготой л гэж бид нар харж байгаа юм. Тэгээд шүүх сая яг үндсэндээ энгийн байдлаар хэлэхэд бол байж боломгүй тийм нөхцөл байдлуудыг сая үүсгэсэн. Ямар нөхцөл байдлууд гэх юм бол шийдвэрээ гаргацсан гэж хэлснэ. Хуралдаан завсралж ингээд шүүгч гараад явчихна. Гарч явж яаж байгаа юм гэхлээр бүүмэд хинээсээ асуух чигээ, юугаа асуух чигээ сая та бүхэн харлаа шүү дээ. Цагдаагийнхэн энэ бүрэн бүрэлдэхүүнээр хуржилсан байгаа шүү дээ. Та нар ямархуу улс бод хин гэдэг улс бод ирсний та бүхэн бүгдээрээ харсан, бид нар ч харсан. Тэгээд онцгой үйлчлэгээ үзүүлэл аваад явж байгаа шүү дээ. Ганцхан машинд ганцаар ангийн суулгаал аваад явж байгаа. Энэ бол цаанаасаа зохион байгуулалттай ялангуяа улсын хурлын сонгуульд нэр дэвшигчийг оролцуулахгүй гэдэг юм уу? Эсвэл оролцоход нь тодорхой хэмжээний саад тодгор учруулах ийм л нөхцөл байдал үүсгэж байна гэж харж байгаа. Энэ өөрөөлөл цэвэр улсын хурлын сонгуулийн үйл ажиллагаа та хамааралтай. Ийм нөхцөл байдал үүсэж байна. Хэд хоног одоо 20 гэсэн ийм шийдвэр гарсан юм байна. За энэ бол ийм процедурын хувьд бол ялагдагчид одоо шүүгч хилжүүлсний дараа цагдан орох тасан хэмжээг өөрчлөх эрх хэмжээний асуудал шүүхэд бий. Гэхдээ энэ заавал хууль заас үндслээр хязгаарлагддаг. Яагаад би энийг тодорхой хэлээд байгаа юм бэ гэхлээр хэргийн оролцогчоос ялангуяа прокуророос энэ талаар тодорхой хүсэлтийг шүүхэд гаргаж өгөөгүй. Хоёрдугаарт номтой баяр гэдэг хүн хэрэг хяналт ажиллагааны явцад аливаа байдлаар саад учруулах оролдлого хийгээгүй. Өөрөө хэлбэл хэрэг шалгаж байгаа та бүхэн бүгд мэдж байгаа. Тэрвдгийг шүүхэд шилжиж ирсэн байна. Шүүх шилжиж ирсэн хэргийг шүүхэд шилжүүлэх асуудлыг л өнөөдөр хурлаан шилжиж байгаа юм. Шийдэж байгаа юм. Энтэй хамааруулаад гинт прокуроруудаас баримт гаргаж өгөөл шүүх цагдаа орж байгаа юм л ажиллагаа болчих. Таны үйлчлүүлэгч одоо мөрдөн байцагчтай уцаар ярьсан гэсэн ийм бол асуудлаар одоо цагдаа ярьсан гэж байна шүү дээ. Энэ талаар танд мэдээлэл байна уу? За энэ талаар бол гинт мөрдөн байцагч. За энэ талаар бол одоо яг өмгөөлөгчийн хувьд бол дэлгэрэнгүй мэдээлэл өгөх боломжгүй. Яагаад гэхээр би тэр процесс тийм процесс болсон хэсгэн ч тодорхой бос байгаа байхгүй юу? Яагаад бол тэр баримтыг бид нарт үзүүлсэнгүү хэрэг тавсгарсан хэсгэн тодорхой бос ийм нөхцөл байдал байгаа шүү гэдгийг би бол дахиад хэлье. Хэрэг тавсгарсан тохиолдолд та танилцах хэрэгтэй зү? Танилцах хэрэгтэй. Сонгуулийн одоо энэ дээр нэг ийм зүйл байгаа юм. Сая шүүхийн бас нэг процедурын шинжтэй алдаа гарч ирж байгаа юм. Ямар алдаа байсан гэхэлэр шүүх сая 3 янзаар шийдвэрээ тайлбарлсан. Шийдвэртээ эргэж харсан. Уг нь бол цагдан хорих нэр дэвшигчийг цагдан хорих тасан сэргийлэх арга хэмжээ авах нөхцөлд сонгуулийн ерөнхий хорооноос зөвшөөрөл авах шаардлагатай. Хууль зүйн зохицуулалтаараа та бүхэн хуулийн эргэд халтчаарай. Тэн дээр маш тодорхой цагаан дээр хараар бичиж байгаа. Тэнгүүд зөвшөөрөл авах юм шиг зөвшөөрлийг эргэж юм шиг эсвэл сонгуулийн ерөнхий хороонд мэддэх юм шиг ийм байдлаар шүүх сая шийдвэрлэлээ гэж би ингэж харж байгаа. Та хууль зөрчлөө гэлээ. Тэгэхээр одоо та бүхэн яах вэ? Сонгуулийн ерөнхий хорооноос зөвшөөрөл авах байсан гэж тарьж штэ. За энэ бол шүүх сонгуулийн ерөнхий хорооны хоорондын асуудал баг. За шүүхээс бол ямар ч хэлсэн сонгуулийн ерөнхий хороо руу албан бичиг явуулна л гэсэн ийм тайлбарыг хурлаан дараалагчаас өгсөн. Энэ процедур өөрөө
хуульд нийцэж байгаа эсэх асуудлаар бид нар Чингэлтэй дүүргийн эрүүгэргийн анхны шүүхэд бас санал хүсэлтээ гомдлоо гаргаад явнаа. Таны үйлчлүүлэгч одоо улсын хурлын сонгуульд бол нэр дэвшгээр хүсэлтээ өгсөн эрхээ авсан байгаа. Тэгээд одоо ингээ хоригдчихоор одоо энэ шүүхч одоо та өмгөөлөгчийн зүгээс юу хийх вэ? За энэ өөрөө хэлбэл одоо ийм маргаантай асуудал үүсгэж чинь нэр дэвшгч байхгүй байна. Хамгийн дүүргийн сонгогчд сонгогчийн сонгогд хэрэгтэнд нь хэн халдж байгаа юм? Энэ ийм асуудал өөрөө хэлбэл маргаантай байдал үүснэ. Гэхдээ өнөөдөр миний үйлчлүүлэгч Номтай баяр бол нэр дэвшгч хэвээрээ. Ялангуяа би өөр хамгийн дүүргийн тойргийнханд бол маш тодорхой хэлий энэ дээр ямар нэгэн байдлаар нэр дэвшгчээс татсан эсэх асуудал шүүхийн энэ цагдан хоригдсан асуудлаас үл хамааран энэ сонгуулийн ажиллагаа болдгоороо болох байхаа гэж ингэж үзчих. Ямар нэгэн байдлаар энэ тодорхой хугацаа байдаггүй. Шүүх хурал болтол гэж байна шүү дээ. Хэрэв шүүх хурлаар гин буруутан тогтсон. 6 сарын 26-нд дараагийн шүүх хурлаа товлогдсон. Сонгуулийн дараа юу? Аа тэгвэл шүүхэд процедурын шинжтэй асуудлууд бий бол байгаа гэж үзэж байгаа. Өмнө нь хэрэгээ оролцогчоос үсэл гомдлоо гаргана.